сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ээлжид англи хэлний маань хичээл эхэлж байна. Энэ удаагийнхаа дугаараар би та бүхэндээ англи хэлэн дээр өдөр тутам ашиглагддаг маш хэлбэр үг хэллэгүүдийг заах гэж байна. За энэ нь ямар үгнүүд бэ гэхээр англи хэл дээр буюу төрлөх хэл дээр ярьж байгаа native хүмүүсийн ярьж ашигладаг хэллэгүүд байгаа. Тэгэхээр та бүхэн маань энэ хүү хичээлийг маань үзээд дараа нь тэр хэллэгүүдийг өөр дээрээ ашиглаад илүү гоё сонсогдож англиар сайн ярьдаг хүн шиг сонсогдохыг хүсэх юм бол та бүхэн маань энэ хүү бичлэгийг дуусна үзэх нэ. За ингээд хичээлдээ орцгоё. За эхнийх нь болохоор hey hello гэж байгаа тийм ээ. Энэ нь болохоор ихэвчлэн бид нар хүнтэй мэдлэгтэй хэрэглэдэг үг байгаа. Маш энгийн hello гэж болоо бас өөртөө нүдэн дээр инээмсэглэл тодруулаад тийм ээ. За хүн hello гэдэг юм бол өмнөөс нь бас hi гэж хэлж болно. Эсвэл hello гэсэн ч болно. Эсвэл good morning, good afternoon гэж хэлж болох нь шүү тий. За дараагийн үг нь how have you been? How have you been? How you been? How you been гэд ингээд хурдан хэлэх юм бол ингэж сонсогддаг. За энэ нь болохоор юу вэ да? Ямар хөө байсан бэ? Утга нь болохоор чи ямар хөө байсан бэ энэ хугацаанд гэсэн утгатай асуулт байгаа. Гэхдээ бид нар бол нэг тэгж хэрэгдэггүй how are you гэж хэрэглэдэг те бид нар how are you гэдэг тэрнийг орлуулад how you been? Hey, how you been? How have you been? How you been гэж хэлдэг байгаа. За how have you been гэсэн ч болно. Have you been гэд хэлсэн ч болно тийм ээ. Тэр нэг үгийг алгасаад. За тэгэнгүүт хүн та өөрөө ингэж хэлж болно. Эсвэл бол хүн танаас ингэж асуух юм бол good гэл болно. Энгийнээр good and you. Эсвэл бол good yourself. Сайн чи хэр сууж байвдаа гингүү чинь сайн байлаа. Харин чи гэсэн утгатай байгаа шүү за. Good гэсэн ч болно. Эсвэл бол not bad. You not bad. You. За дараагийн маш өргөн хэрэглэгддэг мэндчилгээний үг бол what you been up to? What you been up to? Яг ингэж хэрэглэдэг байгаа. What гэж сонсогдож байгаа. What have you been гэдгийг what болгоод хувирчдаг гэсэн үг байгаа юм. What you been up to? За энэ нь болохоор бас л яг саяны үгтэй адилхан чи юу хийж байсан бэ? Сонь сайхан юу байсан бэ гэсэн утгатай үг байгаа. За тэр нь болохоор та бүхэн маань юу гэж хариулах боломжтой гэхээр not bad, nothing exciting, nothing not much гэдэг ч юм уу тийм ээ. Энэ үгнүүдээр хэлдэг. Энэ нь болохоор юу байна да гингүүд юмгүй дээ гэдэгтэй яг л адилхан байгаа юм. How are you гэснээс илүү эдгээр үгнүүдийг хэрэглэх юм бол таны одоо яриач илүү natural сонсогдох нь шүү дээ. Дараагийнх нь үг нь where have you been? Hey, where have you been? Хаагаар яваад байна гэсэн. Where have you been? За тэгэнгүүт та энэний хариултанд нь болохоор хэрвээ таны where have you been гэж байгаа бол таныг мэддэг өмнө нь харж исэн уулзж исэн хүмүүс байна гэсэн үг л те. Өмнөх өгнүүд нь болохоор яг анх танилцж байгаа хүнтэйгээ хэлсэн ч болохоор өгнүүд байсан бол энэ дээр болохоор та хаагуур харагдахгүй байсан хүн байсан бол уулзаагүй одсон хүн байх юм бол би сурж байла тий. I've been studying at home би гэртээ сурж илаа. Эсвэл би жоохон өвчтөй байлаа. I've been sick. Эсвэл би гадуур одоо аялж исэн гэх юм бол I've been traveling гэдэг ч юм уу. Гэх мэтчлэнгээр юу хийжсэн талаараа бас ярилцах боломжтой. За энэ хүүгнүүд маань болохоор хүний гоё одоо ингээд нэг тийм дотн болгодог одоо ингээд илүү гоё найрсаг сонсогдуулдаг тийм мэдлэгээний өгнүүд байгаа юм шүү за. Та бүхэн маань бичиж аваад бас чэйжлээрээ тэгээд цааш та анзаарах юм бол энэ үнүүд маш их гарч ирэх болно. Дараагийнх нь anything new. За мэдлэгээний үг дуусныхаа дараа тий what you been up to гэснийхаа дараа anything new сонин сайхан юу байна да гэсэн үг. Сонин сайхан юу байна да? Шин зүйл байна уу гэсэн үг байна шүү дээ. Махчилж орчуулвал anything new. За хариунд not much сонь сайхан юмгүй дээ гэж хэлж болно ихэвчлэн тийм ээ. Эсвэл бол бас түрүүний шиг I've been traveling, эсвэл бол I'm starting a school, би сургуульд орж байгаа. I'm starting a new job, шинээр ажилд орж байгаа. I'm planning on going to Europe, Европ явах гэж байгаа гэдэг ч юм уу. Гэх мэтчлэнгээр танд сонь сайхан юу байна гэдгийг хэлж болно. Эсвэл манайхнаар юу байна гингүүд юмбүдэ гэдэг шиг anything new, not much. Just the same гэсэн ч болно. Just the same. Энгийнээр зөв 50-да хэвэрээл гэсэн утгатай байгаа шүү. Дараагийнх нь how are things? How are things? Энэ болохоор за how are things гэж хэлдэг нь болохоор зөв бус одоо
бас л сонь сайхан юу байна да. Чиний юмнууд чинь юу болж байна да? Ажил төрөл чи юу болж байна да гэсэн бас утгатай асууж байна. Тэгэнгүүт good. Good. Сайн байгаа. Not bad. Дажгүй шүү, муугүй шүү гэсэн үг байгаа юм шүү за. Эсвэл тэгээд you гэд хариулчихлаа. How about you? Чамаар сонь сайхан. Чиний хар юу вэ? Чамаар юу вэ гэсэн бас хариулт хэлж болох нь шүү дээ тийм ээ. How are things гэж асуунгууд not bad you. Эсвэл бол how are things гэснээс how's job, how's work гэсэн ч бас болох нь шүү. Яг ажил гэж асуухыг хүсэх юм бол за гэх мэтлэнгээр та бүхэн маань олон төрлөөр хүнтэй ярилцаж мэдчилж анхны одоо нөгөө нэг барьер гаргаж англи хэл дээр ингэж ярьж болж байгаа юм шүү. За дараагийнх нь хэлэх үг маань болохоор хүнийг ямар нэгэн зүйлээр дайлах, хүнд ямар нэгэн санал тавихыг хүсэх юм бол would you like to гэчээд дараа нь юу хэлэхмээр байгаагаа хэлнэ. Would you like to have some tea? Would you like to join me? Would you like to go there? Аль-алийг хэлж болно. Would you like to гэснийхээ араас verb залгаад өөрийнхөө хүссэн асуултыг тавьж болох юм. Would you like to? За энийг яагаад би өнөөдөр ингэ заагаад байгаа юм бэ гэхээр хүмүүс маань яг ингэж хэлэхгүй арай өөрийнхөө нөгөө нэг монголоор ботонгуудаа за би ингэж л хэлэх байх гээд ингээд өөр нөгөө хувилбаруудыг гаргаж ирээд байдаг. Тэр нь болохоор яг нэг тийм natural буюу ингээд яг нэг тийм цэвэр англиар ярьж байгаа юм шиг сонсогддоггүй орчуулагдсан хэл шиг ингээд сонсогдоод байдаг. Ямар ч хувилбар гаргаж ирдэг үлээдээ бүр санахгүй байна. Ямар ч гэсэн нэг өөр хувилбарууд гаргаж ирээд байдаг учраас би та бүхэндээ бас энийг хэлвэл бас гой сонирхолтой байх юм болов сураад авчвал бас өөрт хэрэгтэй байх юм болов гэж бодож байгаа шүү. За бас нэг нэмж хэлэх нь бол would you like to гэж хэлж байгаа ч гэсэндээ энийг одоо would you like to Wouldjuh гэд нэг сонин аваа гарч ирээд байгаа. Would you like to гэхийг Would you like to? Would you like to? Тийм байгаа. Та бүхэн давтаж хэлээд үзээрэй. Would you like to биш. Would you like to? За дараагийнх нь бас нэг гоё хэллэг байх юм бол sounds good. Sounds good. За энийг манайхан бас хэрэгэл заншаарай. Энэ бас гоё үг байгаа. Айтайхан сонсогдож байна. Болж байна. Зөвшөөрч ийн гэсэн утгатай үг байгаа. За would you like to join me? Чи надтай одоо нийлэх үү, хамтрах уу, иш тийшээ хийх байгаа юмд нь ингэж хамт одоо нэгдэх үү гэж хүн асуусан шүү дээ. Тэгэнгүүт yeah sounds good. Тэгэл та гой сонсогдож байна тийм ээ. Would you like to have an ice cream гэж асууя тийм ээ. Чи зарим гидэх үү гэх тэгэнгүүт yeah sounds good. Надад сайхан сонсогдож байна. Энэ бол бас өөрийнхөө дуртай байгааг илэрхийлж байгаа, зөвшөөрж байгааг илэрхийлж байгаа маш сайхан үг бас их өргөн хэрэглэгддэг үг байгаа шүү. За sounds good to me гэсэн ч болно. Sounds good to me. Надад айтайхан сонсогдож байна. Би зөвшөөрж байна гэсэн бас утгаар ашиглаж болж байгаа шүү. За бас нэг хэлэх зүйл гэх юм бол would you like to гэж асууж ирсэнтэйг адилхан та хин нэгнээс асуулт асуухгүй зөвөр өөрийнхөө хүслийг илэрхийлье гэж байгаа бол I would love to go out гэдэг ч юм уу. I would love to have an ice cream. I would love to go for shopping. I would love to go for traveling тийм ээ. Гэх мэтчлэнгээр би тэгмээрээ гэдгийгээ бас I would love to гэд хэлж бас болж байгаа юм шүү. За can I гэдэгтэйг адилхан I would love to have lunch with you. Би чамтай өдрийн хоол идмээр байна. Дараагийн хэллэг гэх юм бол do you know what time? Do you know when? Do you know what time? За энийг болохоор цаг хугацаа асууж байгаа үедээ бас та бүхэн манд хэрэглэж байгаарай. Do you know what time the concert starts? Тоглолт хэзээ эхлэхийг мэдэхгүй биз? Do you know what time he's coming? Тэр хэдэн цагт ирэхийг мэдэхгүй биз? Do you know when he is arriving? Do you know when the plane is arriving? Онгоц хэзээ буухыг мэдхүү? Гэх мэтчлэнгээр do you know when хэзээ? Тэгээ цагийг асуух юм болох юм бол do you know what time? За энэ бол бас маш их хэрэглэгддэг хэллэг байгаа учраас та бүхэн маань яг энэ чигээр нь чийжилж аваад хэрэгжилж байгаарай. Дараагийнх нь маш хэрэгтэй хэллэг бол where can I find? Where can I find? За where can I find гэдэг нь болохоор би одоо ямар нэгэн зүйлийг заагаад тэрийг хаанаас олж болох вэ? Хаана байдаг вэ гэсэн. Where can I find the bathroom? Where can I find the bathroom? За агуулгын өрөө хаана байдгийг хаанаас оолгын өрөөг
би хаанаас олж болох вэ гэж юм тийм ээ. За хэрвээ монголоос орчуулах юм бол where is the bathroom болно тийм ээ. Гэхдээ яг natural сонсоод илүү гоё сонсоод гэх юм бол where can I find the bathroom болох юм шүү дээ. Эсвэл where can I find you? Би чамайг хаанаас олж болох вэ тийм ээ. Where can I find you? Where can I find him? Тэр хэрэгтэй үнийг би хаанаас олж болох вэ? За where can I find the stores? Where can I find the bus stop? Гэх мэтлэнгээр та гадаадд явж байгаа эсвэл Монголд байгаа англи хэллээр ярьж байгаа хүмүүстэй ярилцахдаа where can I find? I would love to. What time? Do you know what time? Гэт энэ үгнүүдийг бас ингэж хэрэглээрэй. Дараагийнх нь би та бүхэнд хэлэх бас амар гоё үг л great. Great гэдэг нь болохоор гайхалтай гэсэн үг байгаа. Гэхдээ энэ болохоор яг л нөгөө sounds good гэдэг шиг great гэдэг нь болохоор янзтай гэж орчуулагдаж байгаа ч гэсэндээ маш их хэрэглэгддэг, зөвшөөрж байгаа гэсэн үг байгаа. Yes гэдэгтэй яг адилхан. Great. Sounds good. Let's go. Great. Let's go. Yes, let's go. Энэ гурав яг адилхан гэсэн үг байхгүй. Тэгэхээр та бүхэн маань энэ тохиоллоо харж агаад эднэрийг янз янзаар ашиглаарай за. Дараагийн үг нь do you have a pen? Чам бална. Do you have a car? Do you have гэдэг нь чамд энэ байгаа юу, тийм байгаа юу, тийм ээ? Have you got a гэсэн ч адилхан. Бас энийг бас ашиглаж болно. Do you have you got a яг адилхан. Have you got a pen? Чам бална. Have you got a change? Чамд затгаа мөнгө байна уу? Change гэдэг маань затгаа мөнгө шүү дээ. Хариулж өгөх мөнгө гэсэн. Have you got coins? Have you got a change? Чам затгаа мөнгө байна уу? Do you have a change? Чам затгаа мөнгө байна уу гэсэн үг байна шүү дээ. Do you have a penny? Penny гэдэг маань болохоор 1 центийг хэлж байгаа. 1 центийн бүрэнгийн зоосыг хэлж байгаа. Тэгэхээр do you have a penny? За яг тэрнтэй адилхан та хин нэгнээс юм одоо ингээд гуйхыг хүсэх юм бол do you have a эсвэл have you got a энэ хоёрын нэгийг ашиглах нь байх нь шүү. За дараагийн хэлэх үг маань болохоор sorry, what was that? What was that? What was that? What was that гэсэн үг. Тэгтээ энийг хурднаар what was that? За энэ болохоор pardon гэдэгтэй яг адилхан. Юу гэсэн бэ? What гэдэгтэй бүр яг адилхан. За Монгол дээр болохоор юу нэ гэдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. What was that? Сая юу гэсэн бэ? Асгүй бол та хүсэх юм бол би сүүлийн хэсэг нь ойлгосонгүй те. I didn't get the last part. Сүүлээс нь ойлгосонгүй. What was that? Юу гэсэн бэ? За тэгэх юм бол тэр хүн чинь дахиад танд хэлсэн үгээ давтаж хэлэх нь шүү дээ, тийм ээ. Өнөөдөр үзэх хамгийн сүүлийн үг нь болохоор I got you гэдэг үг байгаа. I got you. За энэ юу гэсэн үг юм бэ гэхээр ерөнхийдөө би тэгэх хэвээр ингэх хэвээр би одоо ерөнхийдөө явлаа. Би тийм юм хийх хэвээр гэсэн утгатай утгаан дээр ашиглагддаг. За та бүхэн маань хөгжилтэй цагийг өнгөрөөлөө эсвэл уулзлаа. Okay, I gotta go. Энэ хэлээр би явах хэрэгтэй. I gotta attend my classes. Би англи руугаа орж хичээлээ үзэх ёстой гэдэг ч юм уу тийм ээ. За эдгээр хэллэг бол та бүхэн таалагдсан байх. Хэрвээ танд энэхүү хичээлүүд таалагдаж байгаа бол миний сүүн subscribe хийгээрэй, лайк дараарай. Тэгээд хайртай татны хүмүүстэй хэрвээ англи хэллийг та бүхэн үнэн үзээсэй гэж хүсэж байгаа бол бас хэлж өгөөрэй гэж хэлмээрээ. Яг энэ мэтчлэнгээр би бүр маш олон хичээлүүдийг сүүлийн 2 жилийн турш орсон байгаа. Тэгээд та бүхэн маань лайк дараад дэмжээрэй. Баярлалаа, баяртай.